За тэгвэл NTV-ийн мэдээ 3 дахь үеийн совилогч амьдралыг онцолж байна. Тэрээр цөөн тохиолдох эрэгтэй совилогчдын төлөөлөлт төдийгүй мэргэжил нэгт их нэртэйгээ хамт ажилладаг байна. Совилогч амьдрал эрэгтэй хүн ч гэсэн огт танихгүй нэг инэрч тусалж чаддаг гэдгийг тод харуулахаар хичээнгүлэн ажиллаж байна. Сонгаархан дүүргийн нэгдсэн эмнэлэг эрчим тэмчилгээний тасаг тус тасагт нийт 8 совилогч 3-3-аараа 24, 48 цагаар ээлжинд гарч зарим үед 32 цагаар ажиллах тохиолдолж гардаг байна. Энэ тасгийн төдийгүй эмнэлгийн хэмжээнд ганцхан эрэгтэй совилогч ажилладаг нь амьдрал юм. Манай аав болохоор малчин болохоор мал дээр байдаг. Ээж минь сомын төв дээр эмнэлэг дээр байдаг гэсэн болохоор ээжигээ дагаад эмнэлэг дээр айгүй хондог байсан. Тэгээ ерөнхийдөө совилогчд юм гэж л ерөнхийдөө дурлсан гэх юм. Ерөнхийдөө миний бодлоор нэг хамгийн зөөлөн сэтгэлтэй тийм хүмүүс энэ мэргэжлийг эзэмшдэг гэж боддог. Совилогчдын мэргэжлүүд ерөнхийдөө хүнийг хамгийн дээд зэгээр хайрладаг. Огт танихгүй хүнийг хайрлаа, тэр хүнийг ингээ өндийлгч гэсэн босгочаасан гэсэн тийм сэтгэлээр ханддаг. Хэрвээ би нэг хүн дэмжлэг хийгээд босгох юм бол тэрний ард өчнөө гэр бүлүүд ард нь өөр хүүхдүүд нь хүлээж авах болохоор бас тэр хүнийг имжлээд харах нь бас айгүй том тус аж авъя гэж боддог. За би чи 23 онд ажилд орсноос хойш ерөөдөө бол 700 гаруй хүн амьд энс үеийн тийм дөрвөн цэцлэмжийг үзүүлсэн гэсэн тийм судалгаа бол саяхнаас нөхөрсөөс би тэрийг бол өөрөөсөө мэдэхгүй байна. Ямар ч нэг 700 гаруй хүн амьд энс үеийн тусламж үзүүлсэн гэдэг тийм судалгаа бол гарсан байгаа. Шантрах тохиолдол ялгүй байлгүй л яг мэдээж ирэх маш их хүнд хүмүүстэй мэдээж амар их ядарна 24 цаг ингээ нойргүй явцсан холигдоош хоол ундаж чадахгүй ингээд явах үед л шантрах тохиолдол байдаг. За тэгээ ар гэрийн хил хам ар гэр загнуулах гэдэг өчнөө юм шантрах зүйл байдаг. Тэгээ шантралаач гэсэн тэгвэл ард маань миний ард гэр бүл маань байна. Өөр хүүхэд маань байна. Ерөөдөө л охиноо хараад шантрах тийм юм байхгүй болдог. Амьдрал олон түүний эхнэр 2023 онд Монголын үндэсний их сургуулийг совилогч мэргэжлэр төгсжээ. За ингээд төгссөн жилээс эхлэн Сонгаархан дүүргийн нэгдсэн эмнэлэгт 3 дахь жилдээ ажиллаж байгаа юм аа. Тэд охинтойгоо өглөө хамтдаа ажилдаа ирж эмнэлгийнхээ өдөр өмжүүлэх тохиноо өгснөөр тэдний амьдрал эмнэлэг дээр өрнөдөг байна. Одоо хамтдаа өнгөрөх цаг нь илүү нөгөө хомс байдаг л да. Тэгээд ээлжийн ер нь зөрүүлдэг. Тэгээд одоо би ажилдаа өдөр манай нөхөр хүүхдээ харах ч юм уу те намайг ажилдаа өдөр манай нөхөр хүүхдээ харах ч юм уу те тэгэж нөгөө зохицуулдаг. Манай хүн ч юм бол амьдрал дээр ч гэсэн ер нь аюу зөөлөн халамжтай мундаг тийм хүүхдтэй ч гэсэн сайн аавна тийм төгсөөл өрнөд их бахархдаг. Тэгээ бүх зүйлд нь баярлаж явдаг. Нэг мэргэжлэр ингээд ажиллана гэдэг бас үнэхээр гоё нэгнээсээ ингээд байнгын суралцаж явдаг. Бид ирж ингээд хоёр өөр тасаг болохоор одоо манай цэг дээр хийдэг юм эдний цэг дээр эдний цэг юм хийдэг юм манай цэг хийн. Гэхдээ хоорондоо ингээд маш их зүйлийг гэртээ очисон байна ингээд ярилцаад энийг ингэж хийдэг юм л шүү дээ. Тэрийг ингэж хийдэг юм л шүү дээ. Гүүштэй манайх ингэж хийдэг, танайх ингэж хийдэг юм. Нэгэндээ бас айгүй дуршлага айгүй хуваалцдаг. За тэгвэл эмнэлгийн зүгээс залуу боловсон хүчин эмч совилогч нарынхаа нийгмийн асуудалд хэрхэн анхаарч байгааг эмнэлгийн удирдлагуудаас тодруулахад гадаадын сургалтанд хамруулнаа гэсэн төлөвлөгөө тавьсан. Нэгдүгürt бол чадварчуулах төлөвлөгөө байгаа. Хүний нөөцийн хоёрдугаарт нь бол нийгмийн асуудлыг шийдэх. Одоо энэ удаагийн совилогч нарын баяраараа биднээс 5 совилогчийн нийгмийн асуудлыг шийдсэн. Өөрөөр хэлбэл нэг совилогчтой 30 сая төгрөг гээд нийтдээ 5 совилогчд бол байрны урьдчилгаа өгсөн байгаа.